яригдаж байна. Хуульцсан байгаль хорооны хуралдаанаар шүүх ерхий зөвлөлөөс шүүгч нарын цалин 3-6 сая төгрөг хүртэлх цалин хөлс авахар оруулж иржээ. Үүний гишүүд шивэмжилж бусад салбараас өндөр цалин авч байгаа шүүгч нарын цалин танаж төсвийн зардлыг хэмнэх тухай ярьж байгаа юм. Шүүгчийн эрхцөө байдлын тухай хууль шүүгч хараат бусаар ажиллах амьдрахад хүрэлцээтэй цалиндаа байхыг заасан байдаг. За одоогор манай шүүгчид 3-6 саяын хооронд цалин авах боломжийг энэ хуулиар бүрдүүлж байгаа. Энэ цалин өшөөч нэмэх талаар байнгын хороодод ярьж эхэж байна. Гэтэл өнөөдөр манай шүүгчдийн 24% нь өөрсдийн орох оронгуй 80% цалингийн зээлтэй ажиллаж амьдарч байгаа талаар дурдахж байгаа. Өөрөөс үүдэлтэй шүүгчид хэл хахуулт эдэгддэг, хүний нөлөөнд давтдаг зэрэг олон асуудлуудыг үүсгэдэг. Тиймдээш өнөөдөр хүн амины хэрэг хийсэн хүнд 10 жилийн ял өгч байхад хулгай хийсэн хүүхдэд ч мөн 10 жилийн ял өгч байгаа нь тэнцвэргүй ялгаатай ялыг оногдуулж байгааг харагдуулж байгаа. Энийн шүүгч нар худал ажиллаж байна, үнэн бодиттой шүүж ажиллахгүй байна гэх шүүмжлэлийг дагуулзаар ирсэн. Тэгвэл өнөөдөр улсын төсөв мөнгө хүнд хэцүү бор овдор нь хоосорцсон байгаа. Энэ үед шүүгч нарт өгөх цалингийн төсөв мөнгө нь хасагдах нь битгий нэмэгдэж орж ирж байгаад асуудал дагуулж байна. Шүүгч нар бусад салбарыг бодвол хамгийн өндөр цалинтай тооцогдож байгаа. Улсын хурлын гишүүдээс их цалин авч байгаа шүүгч нар харин ч үнэн чадраар ажиллаж чаддаг байх ёстойд нь анхаарлаа хандуулах ёстой байна. Би одоо бол телевизээр шууд л энэ одоо урсгал зардал таньжгаа дотор шүүгч нарын цалин тань хийч гэдэг юм гэж хэлэх нь яхаа зохимжгүй. А нөгөө талд нь бүгдээрээ таньжгаа үед одоо энэ хэсгийн нэмэл тэмцээ шүүгчтэй ажиллах болов уу гэхээр бас зохимжгүй. Энэ хоёр зохимжгүй дунд орцсон байна гэдэг чинь эхлээд энэ асуудал шийдэгдэхэд бас яхаа алдаатай явчихдээ л гэж харуулж байна. Гэхдээ цаашдаа ер нь бол энийг зас сайжруулах ёстой юм бол ёстой тийм байгаа шүү. За энэ бол нөгөө нэг үндсэн хуулийн хаалтын дагуу л явж байгаа зүйл. Үндсэн хуулийн дээр бол шүүгч хараат тус байдлаа эдийн засгийн хараат тус байдлыг хангана гэсэн байна. Тэр өөрөө тийм үүрэгтэй. Тэгээд одоо сая бол хууль зүйн байнгын ороо бол хууль зүйн байнгын орны гишүүдэд танилцуулчлаа. Ажлын хэсэг байгууллага ажиллаж байна. Ингээд засгийн газар руу санал дүгэлтэ явуулсан. Засгийн газар мэдээж хэрэгтэй авч хилцээ ярилцаа буцаагаад ингээ юм явуулнаа. Тий. Инснэр шүүгчийн цалин 3.7 сая төгрөгөөс дээш байхаар болж байгаа. Үүндэр ажилласан жилийн нэмэгдэл мэрэгжлийн үйл ажиллагааны түвшнээс хамаарсан цалингийнхаа 50% хүртэл нэмэгдэл авах юм. Ингээд тооцвол нэг шүүгчийн цалин 5-6 сая төгрөг болж байна. Энэ шийдвэр ирэх оны 1-р сарын 2-наас мөрдөгдөх тухай яригдж байгаа. Гэхдээ асуудал нэг тал шийдэгдээгүй, шүүмж дагуулж байгаа шүүгч нарын цалин ямартай ч нэмэх нь зүг хэрэг гэдэг дээрс гишүүд санал нэгджээ. Тэг юм болохоор шүүхийн цалинтай би зурлаад авах нь төрийн үүрэг бас биш болов. Ялангуяа улсын их хурлын засгийн газартай шүүх байгууллагаар харьцуул болохгүй. Бид нэг тал хэв мэдээллийн байгууллагыг төлөөт буюу хувийн хвшилт боломж нь олгож өгсөн. А нөгөө талдаа шүүх бол яг төр үүргээ гүйцэтгээд тэгээд бие даасан халдшгүй ажиллах орчин бүрдүүлэх ёстой. Өөрийн тогтцоочлол бодол гэдэг бол юу вэ гэхээр хараат биш байх гэдэг агуулгаар нь асуудлыг нь бол хандж харж байгаа. Тийм учраас бол тэр цалин мөнгөнийхэн хувьд ч гэдэг юм уу урамшуулалтын хувьд ер нь ямар байх вэ гэдэг нь бол тэр нөхцөл байдлыг хангаж чадахгүй хэмжээнд төрсэн байх ёстой гэж ойлгож байгаа. Шүүхийн ерхий зөвлөлийн дараа Лондон доржийн хийснээр улсын дээд шүүхийн шүүгч нар сард 3.2 сая, дав залт шатны шүүгчид 2.9 сая, анхан шатны шүүгчид 2.7 сая төгрөний цалин тус тус одоогоор авдаг юм байна. Хамгийн олон шүүгчдийн өндөр цалин нь улсын төсөвт хит их ачаалал өгч төсвийн алдагдалд үүсгэх шалтгаан болж байгааг онцлоод байгаа. 2015 оны төсвийн тухай хууль шүүгч нарын цалин бууруулахыг зарим гишүүд сануулж эхэлж байгаа. За ингэснээр шүүгчид өнөөдөр хараат бусаар ажиллах нь гарцаагүй болно гэж найдаж байгаа. Хамгийн гол нь өмнө нь ажиллаж байсан шигээ ямарваа нэг юмд нөлөө давтаж байвал шүүгчдийн цалин нэмээд авах шаардлагагүй юм. Энд бас мэдцэг.